Цаазаас хэлтэрсэн тагнуулж. Бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолыг устгах зорилгоор улсын хил зөрчин ирж Японы талд тагнуулчаар ажилласан бэлгүүн гэрлийг буудан хороож цаазалсгой хэмээн шүүгч шийдвэр уншихад тэр бэрч ихэндээ ч итгэсэнгүй. Ял өгөхөнч гарцаагүй гэхдээ Монгол ах дүүнэр маань байнда гайгүй байлгүй. Японы шоронг даваад гарсан юм чинь түүнээс л дор байв гэж бодож зогссон тул шүүхийн шийдвэр аянга нэрэг шиг л сонсогдов. Хүнд төмөр хаалга тар нярхийн хаагдахад сэхи орсон тэрбээр дотоодыг хамгаалах яамны ангилд байдаг шоронд хүргэгдэн ирснээ мэдлээ. Тэрбээр энд олон хоног хоригдож буйдвал харанхуй байсан ч мэдэж төвдсөнгүй. Шүүхийн шийдвэрийг бодгцсон дотор нь харанхуйлна. Монгол улстай оч монголчуудаа бараад бол алцахгүй гэд байсан сүрэн жавын хэлсүү хаан байна вэ. Чоны амнаас гараад барын амд оров гэдэг шиг л юм боллоо. Таньж мэдэх хүнгүй энэ газарт ингээд нохой шиг буудуулах нь дээ гэж бодоход санаанд нэг л буухгүй байв. Нутаг ус эцэг химэн заяа турших байгаа та хэмээн өөрийгөө тайвшруулахыг хичээн тэрийгэ бодон хэвтэх зур өнгөрсөн амьдрал нь өчигдөрхөн мэт санагдана. Хонь буудсан Япон офицер. Бэлгүүн гэрэл 1919 онд Өвөр Монголын Жирмийн чуулганы засагт вангийн хошуунд Твшиг хэмээх газарт Эрдэнэ цогтын том хүү олон төржээ. Түүнийг 10 гаруй настай байхад 1931 онд нутагт нь Япончууд орж ирэв. Буус ил магссан тэдний төрөмгийн зан хэрэгсдэрч бод нутгийн монголчууд ихэд дургуутсан. Эрдэнэ цогтын хоттой аль 1932 онд Өгөөдөө хааны хэрэм хэмээх газарт аварчж байлаа. Хот айлын хойгуур ердийн хөсгөний зам байх. Тэр жил сайхан хавар болсон тул мал тэр дундаа бог ногоон дэрт цадав. Хэдэн хоньныхоо захад тоглож суусан хүүхдүүд ердийн хөсгөний замаар морин тэрэгтэй хэсэг хүн ирж явахыг харжээ. Тэдний хажууд морьтой хүн явхагаад хүүхдүүд Япончууд хэмээн төвөггүй танив. Буу зэвсэг агссан тэд хоньныхын дэргэд ирээд хэсэг харж байснаа нэг бүдүүн эрэг барьж хүзүүгээр ноосорлон тэрэгнийхээ араас уйчгаад цааш явахыг харсан хүүхдүүд хонь авахаар хэрдээл хоргоо. Гэтэл морь унаж явсан Япон офицер гар бууга гэрнээс нь суглан яах ихийн зургүй уяатай хоньны толгой руу будаад унахчихан тэр. Айсан хүүхдүүд гэрлүүгээгүй. Болсон явдлын талаар бэлгүүн гэрэл аавынхаа дүү насан баярт хэлэхэд тэрбээр ихэд уурсан. Япончуудтай нэгийг үзнэ гэд сүх бариад гарчээ. Үүнийг харсан Япон офицер сэлмээ суглан өөдөөс нь давхихад нэгийг үзнэ гэдээс ах нь гэрлүүгээ харин орлоо. Морьтой офицерыг 2-3 гэрээ 10-аад хүүхэд 5-6 нохоотойгоо ээрч гэрлүүгээ төхүүлсэнгүй. Уурсан офицер сэлмээ эргүүлэн баахан орилж байгаад буцаад дахив. Энэ явдлаас хойш бэлгүүн гэрэл Япончуудад ихэд дургу болсон аж. Түүнийг 14 нас хүрдэг жил цэрэг татлах эхэлж авга ахыг нь ажиллахаар болжээ. Аав нь дүүгээ цэрэгт явуулахгүй гэж хошуу тамгийн газарт очисон байна. Тэр үед тэдний хошуунд анхны сургууль байгуулагдаад байсан цаг. Хошууны дарга аавд нь нэг хүүгээ сургуульд оруулбал дүүг чинь цэрэг татахгүй хэмээн тулгажээ. Ингэж тэрбээр авга ахыгаа цэргээс чөлөөлүүлж сургуульд оров. Их наран улсын эзэн хаанд мөрөг. 5 эзэгтэй түүнийг гэрийнхэн нь хошууны төв буюу өнөөгийн Улаанхот руу сургуульд үдлээ. Энэ сургуульд хятад Япон хэл заана 2 Япон багштай. Тэд ном заахаасаа илүү их наран улсын эзэн хаан цэргийн сөрөж ял дамжилтын тухай байнга ярина. Порт Артурт Оросын цэргийг бот цохиж Балтийн тэнгисийн флотын 21 хөлгийг Индонезийн арлын орчимчийн үйлсэн Манжуурыг хэрхэн эзэлсэн талаараа өдөр бүр ярьж өгнө. Энэ маягаар 5 жил суралцж байтал Хянганы дээд сургууль байгуулагдсан тухай, Японы эзэн хааныг магтсан хэн боловч дунд сургуульд суралцсан эсхийг нь харгалзалгүй. Энэ сургуульд шууд элсүүлж байгаа талаар ам дамжин ярих болжээ. Хятадаар уншиж биччихдэг ганц нэг Япон ханц цээжилснийхээ хүчинд тэрбээр Хянганы дээд сургуульд зовлонгүй орлоо. Их наран улсын эзэн хаан бол босс. Тэнгэрээс бууж ирсэн нарны хүү гэсэн утгатай магтууг өглөө бүр хэлж дорн зүг рүү харан хийлгдэг энэ сургуулийн бүх хичээлийг Япон багш нар заана. Заадаг юм нь мөнөх баг сургуульд багш нарын ярьдаг байсан их наран улсын ялалт. Бэлгүүн гэрлэнд 2 жил орчим сураад сургуулаа хийжээ. Нэг өдөр сургуулаас нь түүнийг дуудав. Яваад очтол оюутны дөрөв товцоо хураан авч дотор өмттэй гудамжинд хөөн гаргажээ. Энэ бүхэнд уурсан тэрбээр хэд хоногийн дараа гудамжинд явж байсан нэг Япон руу чулуу шидэж толгойг нь хаглаад зогтжээ.
Гэрлүүгээ явж байх зуртаа нутгийн нэг айлд унтж байтал цагдаа нар ирж түүнийг баривчилсан аж. Бэлгүүн гэрэл гуай 2010 оны үед Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн суманд амьдарч байсан. Тухайн үед нас өдөр эрд авсан ч ухаан санаас аруул хിവэрэ өнгөрсөн үйл явдлуудыг он сартаа ярьдаг гэхээр ой сайтай хүн юм. Түүнтэй уулзч ярилцлаа. Ойрд би ч ирэхэд буцах цаг минь ойртож байгаадаа. Насны доройтол гэдэг нь болж байх шиг. Манай хөгшин бас л эр гараад насалж байна. Манайс бүр дор болжээ хөөрхий. Өнөөдөр эмч ирж үзэх юм гэсэн. Нэг их том хүн ирхэн гэж ойлгосон юм байлгүй. Тэр хүндээ бэлдээд байгаамаа бас. Өвөө нь юугаач ярих вүлээ. Нэг их мундаг хүн биш. Тэр жил тагнуулын ерхий газрын тусгай архивын дарга намайг дурсамжаа бичиж өг гэт байсан. Би юугаа дурсдаг юм гээд бичиж өгөөгүй. Та Японы толгой хагалсан гэрээр шоронд орсон гэж байсан. Тэгээд цааш нь юу болов? Яах вэ? Нутгийн нэг хүн намайг хаана нуугдж байгааг цагдаад зааж өгсөн юм билээ. Би сүулт мэдсэн. Тэгээд яг уу баригдаад Вангийн сүмийн цагдаагийн газар түргэглээ. Цагдаагийн газрын дарга Япон орондоо байх. Хэд хоног байцааж байгаад прокурорт шилжүүлдэг юм байна. Харин прокурор нь Ван Дан Гүн гэдэг хятад хүн. Энэ хүн надаас чи тэр Япон руу чулуу шидэхдээ согтуу байсан биз дээ гэд дахин асуугаад байна. Нэг л учиртай болоод олон дахин асуугаад байгаа гэж бодоод тийм ээ л гэлээ. Тэгсэн дорн бичиж авсан. Удалгүй шүүх хурлаллаа. Шүүхийнх нь надад гайгүй андсан. Ятад шүүгчд байсан юм. 3 жил хоригдох ялавч шоронд суулаа. Шоронгийн дарга нь бас ятад хүн. Тэр хүн чи давж заалдаж болохгүй шүү. Тойргийн шүүхийн бүх дарга Япон хүн бий. Вангийн сүмийн цагдаагийн газраас чамайг хүн алахыг завдсан гэж 8-аас 10 жилийн хоригхял төлөвлөсөн байсан. Харин шүүх прокурорын чамайг согтуу байхдаа хэрэг хийсэн гэд 3 жилийн ял ногдуулжээ. Давж заалдуулаа. Япон шүүгч нар чанга шитгэн шүү. Удахгүй Японы эзэн хааны мэндэлсний ой болно. Энэ ойд зориулсан өрчшөөлийн хурал гарч байгаа. Чиний ялаас дор аж 6 сар нь хасагдана гэдэг юм байна. Нэрэл түүний хэлснээр хууль гарч миний ялаас 6 сарыг нь хаслаа. Тэндээсээ Сунгарын мөрөн дээр баригдаж байгаа усан цахилгаан станцын барилгад ажиллуулахаар хойд Солонгосын хилийн жилийн хот руу шилжүүлсэн. Энд шүүхийн амны харьяа төрөл арилжуулах отряд гэдэгт хуваарлагдлаа. Хоригдлуудыг тесэрч дэлбэрэх аюултай бүсэд ажиллуулдаг юм байна. Галт тэргээр явах замдаа би битүү хавагнаад хорхийн эмч эмнэлэг твтүүлсэн туналдаа төрөл арилжуулах отрядад очисонгүй. Эмнэлгээс гараад ус зөөдөг ажил томилогдлоо. 2 хоригдол дундаа 50 литрийн модон торох дамжлаад гүгээд байна шүү. 2 нарны хооронд ажиллана. Энэ ажлыг 2 жил гаруй хийсэн. Тэгээс судлагдав. Таныг Монгол руу гарахыг ятгахсан Сүрэнжав гэдэг монгол хүнтэй хизээ яаж танилцав? Тиймээс судлагдаад харж явах замдаа аваг ахтайгаа таарч гэртээ өргүүллээ. Намайг бараг л ирэхгүй байх хэмээн бодож байсан ээж маань гинт ороод очиход эхлээд итгэхгүй ажуулээ. Вангийн сүмийн шоронд байхдаа Сүрэнжав гэдэг монгол хүнтэй танилцсан юм. Миний хоригдож байсан өрөөнд нэг өвөр монгол залууг орууллаа. Нэрийг нь Төмөр гэдэг гин. Японы цэргийн ангийн тоогооч байгаад монголчуудад ослогдсон гэж ярьж байсан. Тэгээд цэргийн тагнуулынхан Сүрэнжав гэдэг хүнийг хятадд суурьшуулах даалгавар өгч хамт уцаажээ. Хилийн давуух нутаг усыг сайн мэдэхгүй тул төөрч яваад баригдсан юм байх. Нөгөө монгол хүн чинь хаана байна вэ гэхэд хажуугийн өрөөнд хоригдож байгаа гэв. Мөрөөдө тоглож байгаад баригдсан баахан хятадыг хорих гэтэл багт хөрөө байдаггүй. Тэгээд цагдаа нар намайг нөгөө Монголын хоригдож байгаа өрөөнд шилжүүлж бид танилцсан хэрэг. Өрөөнд ороход дээлээ нүмгэн өмссөн хүн зогсож байсан. Юмч ярьсангүй. Хэсэг байж байгаад чи Япон хүний толгой хагалсан гэдэг залуу мөн үү гэж байна. Тийм ээ гэвэл тэгвэл чи Чобелсонгийн цэргэл болвол таарах хүн байна да. Эндээс гардаг юм бол Монголд оч. Монголчуудаа бараадуул алцахгүй. Хил орчимд нутгийн гүнд Япончууд юу хийж байна? Түүнийг сайн дандаарай. Чамайг манай хүмүүс сайхан хүлээж авна. Миний даргаыг Цэсэнжав гэдэг. Би уг нь цэргийн хүн байгаа юм. Хэрв чи Монголд очивол энэ хүнийг олж уулзаарай. Түүнээс өөр хүнд хамаагүй юм ярьж болохгүй шүү гэдэг юм байна. Түүнээс хойш Сүрэнжавын хэлсэн үг санаанаас гартаггүй юм. Тэгээд ерөөсөө Монгол руу л гарыг гэсэн бодолтой явдаг боллоо. Монгол руу зүглэх боломж үрийг хайд судалж байсан. Гэтэл Японы хуурай замын цэргийн үнсэн зориулж ангийн мах бэлтгэх, хилийн харуул хийлгэхээр хүмүүс сонгож байна гэсэн сорогдууллаа. Бүртгэж байгаа газар нь яваад очлоо. Хятад Монгол гээд баахан хүн байна. Биднээс 10 шахам хүн сонгож тусгай үнэмлэх олгосон.
Нэг хэсэг хөлийн бүсээр явж цэргийн үнсэнд зориулж ан хийлээ. Ингэж явхдаа Монголын хөлийг хаагуур нэвтрэх, хаашаа явах гэж сайн судалсан. Зүгтх өдрөөж товлсон байсан. Гэтэл мэдсэн юм шиг намайг тогооч болгочихдаг байгаа. Хэсэг ажиллаж байгаад ангийн ажилдаа эргэж орох санал тавьж буу сумтай болоод авлаа. Анд гарсан эхний өдрөө Монголын хөлийг чиглээд мордод тавьчихлаа да. Миний өмнө нэг чон гүгээд байна. Мөрөөр явсаар нэлээд толдлоо. Энэ чон ягаад ч юм Монгол руу гарах юм шиг санагдаад байсан. Явж эргэж харуул араас яваа юм лав алга. Япон винтовноос сумыг нь гаргаж халаасандаа хийчихлээ. Аюулгүй хүн гэдгийг харуулах гэсэн хэрэг шүү дээ. Явсаар байгаад хөлийн 24 дугаар отрядын 1-р заставын хөлийн харуул дээр хурж очлоо. Намайг харсан харуул шүгэл үлээтэл цаанаас нь баахан цэрэг гарч ирж баривчилсан. Ингэж л Монгол улсынхаа бараа гарлаа. Япончуудын шоронд хамт хоригдож байсан сүрэмжавын хэлсэн шиг намайг монголчууд сайхан хүлээж авсангүй. Хөлийн харуулаас заставаас отрядаас Улаанбаатар руу хөрвүүлэхдээ гартаа гавтай нүдэндээ болттой буута цэрэгээр мануулсаар явсан. Баян түмэнгээс гарсан ачааны машин 3 дахь хоног дээрээ Баян зүрхийн товчоон дэрлээ. Энэ машин дээр бэлгүн гэрлээс гадна түүнийг харгалзан яваа цэрэг ихнэрээ дагуулсан офицер гээд 10 гаруй хүн яв. Жолоочийг тээврийн товчоонд бүртгүүлэхээр буух зур хүмүүс туулгал руу очие гэж ярьж байх юм гин. Түргэн туулын хөвөнд манай бугтын ордон бий гэж аав минь дуулаад байдаг юм. Дуунд гардаг туулгал энэ байх нь гэж бодсон тэрбээр голын хөвөнд очиж уснаас нь магнадаа хүргэн адис авч гидсээ цэрийтэл ууджээ. Туулын уснаас магнадаа хүргэж байгаа түүнийг харсан эмэгтэй хөөхий дөө эн чинь монгол хүн байна шүү дээ гэж офицер нөхөртөө хэлж байх нь дуулдаж. Гэтэл нөхөр нь одоо шоронд орох юм гэж байх юм гин. Ингэж ах トゥ монголчуудаа гэж зорж ирсэн түүнийг шорон хүлээж байгааг мэдчихэ. Түүнийг олон хүн байцаана. Чи Японы тагнуул эзтэй чамаа хэн ямар даалгавартай явуулсан бэ? Монгол дахь хань хамсаад чинь хинбэ гэдэг жижигүүрийн асуулттай. Үннээ 1030-од ч нэмэр болсонгүй. Сүүлдээ арга буюу тийм ээ би Японы тагнуул хэмээн мэдүүлэх болж. Түүнтэй хамт Наван Юндан нарын хүн хоригдож байсан гэдэг. Шоронгоос хүн авч гарахдаа толгойг нь бүтээгээд байдгийг тэрээр анзаарчээ. Ингэж гарсан хүмүүс барагтай бол буцаж ирдэггүйг хамт хоригдож байсан хүмүүс ярьж байх юм гин. Цааслуулах ял авснаас нь хойш түүнтэй хэд хэдэн уулзаад үннээ хэлгээд байх болжээ. Түүнийг хэлц хэрэг хүлээгээд байна гэдгийг прокурорынхан анзаарсан бололтой. Шоронгийн төмөр хаалганы яолох мэд чимээ гарсан дуунаар давхийн цацсан бэлгүн гэрлийг хошууч шари дуудан уулзаж ардын их хурлын тэргүүлэгчдэд хандан амь гуйсан өргөдөл бичгэжээ. Түүнийг хэлсний дараах өргөдөл бичиж өгөв. Нэг өдөр түүнийг өрөөнөөс нь дуудаж гаргахдаа толгой дээр нь хуучин хөрөм нөмөргчээ. Ингээд дуустдаг юм байж дээ гэж бодоод дуугуул явж. Гэтэл одоогийн Санкт Петербург төвийн орчинд байсан шүүхийн байран дэрлээ. Шүүгч тогтоол уншиж ардын их хурлын тэргүүлэгчид түүний амийг өршөн цаазын ялыг нь 25 жил хорих ялаар сольсныг танилцуулжээ. Төв хорих ангид ял эдэлж бэйли хөөнтэй өрөм цэрэг нэхийдэл ойж байсан түүнийг нэг л өдөр цагаатхан шоронгоос сулсан байна. Ирэх чөлөөтэй болсон тэрбээр Монгол улсын хариат болсон төдийгүй дотоод явдлын яамны гадаа тагнуулын албанд элсэж хөлийн чандад 10 гаруй удаа үүрэг гүйцэтгсэн юм. Монгол улс чөлөөлөх дайнд оролцох болсныг зарласан мөчөөс эхлэн тэрбээр тусгай үүрэг гүйцэтгэхээр гадаадд гарчээ. Хожим цагдаагийн шилдэг дарга нарын нэг болсон хурандаа Ренцэн хорлоотой хамт Хятадд жил гаруй тагнуулын үүрэг гүйцэтгсэн нь хамгийн удаан хугацаатай томилт байжээ. Та тэгээд ямар үүрэг гүйцэтгэдэг вэ? Түүнийг чи мэдчих яах гэв? Янз бүрийн л үүрэг гүйцэтгсэн. Суурин тагнуулчтайгаа холбоо барих, тэднээс болон бусад их сурвалжаас мэдээлэл цугтуулдаг байлаа. Авсан мэдээлэлээ төв рүүгээ дамжуулна. Сүүлд Улаанбаатар хотын цагтан сэргийлэх газрын дарга болсон Гавьяат хуульч хурандаа Ренцэн орлоо миний дарга. Бид хоёр жил гаруй үүрэг гүйцэтгсэн. Гүйлгээ ухаантай, том, ханхар ир байсан юм. Бид тусгай холбоочтой байсан ч зарим үед би мэдээгээр радио станцаараа дамжуулчихдаг, хүлээгээд авчихдаг байлаа. Мөн Монголд илэгтэй хүмүүсийг олж өөрийн талд элсүүлдэг байсан. Дагуурын зүүн баруун хошуугаар явж 3 хошууны ноёныг харийн ардуудтай нь Монголд дагаар орох хөргөдлийг нь бичүүлэн авчирсан юмдаг. Тэр ноёд манай улсад ирсэн юм шүү. Манай суурин тагнуулч тэгээд олон байсан уу? Байлгүй яах вэ? Сүүлдээ холбоо харилцаа тасраад хүний нутагт хаягдсан ч би, нутагтаа ирсэн ч би.
Намайг баг байхад манай хошуунд дэлгэр гинч хүн байлаа. Гарын урд үетэй, модоор хийхгүй юм байхгүй. Мужаан хүнэлтэй. Эхнэр хүүхдүүдтэйгээ амьдардаг. Вангийн сүмийг манаахан чөлөөлсөний дараа армийн штабын түүнийг дуудаж уулзаад чихтэйхэн юм болсныг нутгийнх нь хараад мэл гайхсан гэдэг. Дэлгэр гуй орсоор яриад орс офицеруудтай чихтэйхэн дотн байна гин. Тэгээд хүмүүс асууж л дээ. Та чинь хэдий завандаа орс хэл сурчдаг энэ хүмүүстэй танилцдаг байна гэж. Гэтэл дэлгэр гуй би Орос улсад КТВ төгссөн хүн. Тэр жил мөгдний махгал бурханд мөргөх нэрээр ирээд суурьсан юм шүү дээ. Одоо миний ажил дууссан. Их нутагтаа харих минь гэсэн юм гинлээ. Тэгээд жил гаруун дараа ирж эхнэр хүүхдээ аваад явсан гэсэн. Тэр хүн ямар өөр гүйцэтгэж байсан нь ойлгомжтой үстэй. Энэ мэт өвөр Монгол хятад гээд олон хүн байсан. Эцэг эхтэйгээ хизээ яаж уулзав? Тусгай өөр гүйцэтгэж явахдаа нутгаараа гэрийнхээ хаяагаар шахам явж л байлаа. Болдгсон бол гэртээ орж аав ээжтэйгээ залгочхоод гармаар санагдах үе зөндөө. Гэсэн ч нууц албаны ажилтан хүн чинь яаж болох вэ? 1945 оны үйл дайны дараа юм байна. Намайг дарга дуудаад Баян Түмэн яв гэж байна. Яах гэж байгааг нь ч асуусангүй. Баян Түмэнгийн дотоодох хамгаалах газрын дарга давааж яв төлөөлөгч банзрагч давд орж нар уулзаад чамайг Манжгоо улсын Хянган аймгийн амбан захирагч Боёман хамтагтаа уулзуулна. Чи өөрийгөө Японы тагнуулаар Монголд ирээд баригдсан. Нутаг заагдан ял илж байгаа цайхан суллагдлаа. Одоо нутаг уцсах гэж байна гэж хэлээрэй гэв. Надад нэг л сонь санагдаад явчихлаа. Тэгэд буцаж ороод би ер тэр хүнтэй чинь уулзахгүй. Нутаг уцсан ч гэж хэлэхгүй ихэд гарч байл гин. Нэг их удалгүй дуудлаа. Яваад ортол давааж авах дарга өндөр нуруутай. Нас тайвтар хүнтэй хамт сууж харагдав. Тэгснэ. За танилцсан. Амбан захирагч Боёман мандах гэдэг хүн гэв. Би яах вэ хэл гэснийг нь хэллээ. Гэтэл нөгөө хүн би чамайг Монгол руу тагнуул хийлгэхээр явуулаагүй зү гэж байна. Хариуд нь би таныг гэж хэлээгүй шүү дээгээд бид салсан. Хэд хоноод нөгөө хүнтэй Хянган аймаг руу явлаа. Замдаа нөгөө ноён чи хязгаар хошууны дарга хийх үү гэж асууж байна. Үгүй би Монгол руу буцна гэж шууд хэлчихлээ. Нутагтаа очисон хойно намайг дуудлаа. Яваад очисон цай хоолоор дайлж байгаад за чи Монголд очиод цаад дарга нартаа намайг ийм юм эдэлж хэрэгэлдэг хүн гэдгийг хэлээрэй гэд булган захтай шилүүсэн дээл үзүүлсэн. Ер нь язгууртан хүн л дээ. Монголд дагаар орохоор очиод манай байдал таалагдаагүй юм байлгүй дээ. Түүнийг дагаж ирсэн хүмүүсийг манайхан гандангийн ойролцооны гашаанд барьсан том герт болгож тусгай хүнээр үйлчлүүлэн бүгдд нь хурган дотортой дээл цагаан эсгийг гутал өгч байгаараа дайлсан юм. Япон цэргийн ус бэлтгэхээр ан хийж яваад тэр чигтээ зогтсон намайг цагдаагийнхан эрен сурвалжилж зургийг минь хаасайгүй тараасан гэсэн. Манайхан намайг бараг нас барсанд тооцоод байж. Машин хөлсөл нутагтаа очиж ээж аавтайгаа уулзаж баярлуулсан. Нутагтаа очиод нэг их удаагүй. Эхнэр авч аав ээжигээ хятадын хариатаас гаргах өргөдөл өгсөн. Зөвшөөрсөн хариу аваад гэр бүлээрээ Улаанбаатарт ирж Монголын иргэн боллоо. Нэг дүүмэн бидний араас ирэх гэж яваад хил дээр хятадын хэлийн харуулууттай таарч зүгтэж яваад буудуулан нас барсан. Ганц охин нь үлдсэнийг би өөр дээрээ сүлд авсан. Одоо Улаанбаатарт 60 гарсан эмгэн амьдарч байгаа. Дайны дараа намайг төрийн одон медалаар шагнаж орон сууц өгсөн. Хятадыг Японы төрөмгийлэгчдээс чөлөөлж манай хоёр улсын харилцаа сайжирсан тул гадаад тагнуулын албыг татан болгож ажилтнуудыг нь тараасан. Би холбооны яамд шуудангийн салбарын эрхлэгчээс эхлээд янз бүрийн алба хашсан да. Хэдэн жилийн дараа Атрын аяны хүрээнд Сэлэнг аймгийн Зөв мөрөн суманд шилжих саналаа өгсөн. Аав ээж минь хотод эддэшгүй байсан нь ийм шийдвэр гаргахад нөлөөллөө. Ээж минь зүүн тишээ нутгийнхаа зүгт явбал яасан юм бэ? Холоос ч гэсэн барааг нь харж бай гэд болдоггүй. Миний ээж 3 мэрэгдээс гаралтай хүн л дээ. Одоо энэ 3 голын сав газар чинь мэрэгдүүдийн уугуул нутаг шүү дээ. 3 мэрэгдийг эзэлж авсан Чингис хаан ард иргэдийг нь нутаг заан суулгажээ. Манай хошуунд мэрэгдүүд олон байсан. Тэгэхээр нь ээжээ та 3 мэрэгдийнхээ нутагт очин шүү дээ гэхэд тэгвэл ээж нь өвөг дээдсийнхээ нутагт амьдрах юм байна гэд дуртай зөвшөөрсөн. 1959 оны 8 дугаар сарын 1-нд Сэлэнг аймгийн Зүүн бүрэн суманд ирлээ. Дарга энтрээс эхлээд янз бүрийн ажил хийсэн. 50 гаруй жил энэ сайхан нутагт амьдарч байна. Нэг хүмүн энд төрсөн. Аав ээж хоёр минь энүүхэнд мөнх нойрсож байгаа. Би ч эндээ шингэн гэмээр яриад санаа алдав.
Бэлгүүн гэрэл гуйтай бид нэлээд удаан ярилцлаа. Өвгөн цай болоор дайсныхаа дараа нямбайлан хадгалсан одон металла зүүсэн хөрмөө гаргаж өмсөд зураг авах болов. Манай нутгаар ирвэл намайг байсан байгаагүй орж гарч байгаагаарай. Би хүүхдүүддээ илчгэн. Өвөө нь одоо юу удаа ажтэй гэсээр үлдлээ.